Би ер нь таахгүй шүү гэн. Эрэгтэй. Арай л жоох юм шүү. Энэ AI зураг юм аа. Манайханаасаа. Яана. Бууж ирэхгүй шүү дээ. Шал өөр, жоохонтой шал өөр хүмүүс идэг байсан юм биш үү? Тэр чинь. Сайн байцгаана уу? SG Aux багийн тамирчин Төгсрөнгийн Ахин баяр байна. Сайн байцгаана уу? Hobby S багийн тамирчин Хулан байна. Алтан барс клубын тамирчин Мөнх сайхан байна. Ментанет говь клубын тамирчин Насан жаргал байна. Ховд ижил багийн тамирчин Ганбаатарын Саруул гэрлээ. Тэгээд өнөөдөр бүгдээрээ үндэсний дээдлийн тамирчдын хүүхэд насны зургийг таацгаая. Би өөрийгөө 10-аас 3 3 юм уу 2 юм уу л таах байна. Них хүн амт них анзаардаггүй болохоор ер нь тэр талтай айгүй муу. За арай л жоох юм шүү. Эмэгтэй л юм шиг байна. Эрэгтэй юм уу? Эрэгтэй. Мэдгүй яаж та. Яста. Шал өөр төрхтэй юм байна шүү дээ. Суугийн Мөнх сайхан. За энийг бас мэдэхгүй. Гэхдээ бол хальт бол царай нь орж ич. Гэхдээ зэ мэдэхгүй. Бааж юм байсан байх гэж байх. Бааж. Юу өстэй надад чи бааж гэж мэдэхгүй. Оо бааж. Оо, Зааштай мэдэхгүй. Эмэгтэй хөлтлэн тий. Өстэй байгаа. Юу лээ? Асуугийн нам ас. Биш үү? Биш юм. За за за. Ээ? Норжоо их ч юм уу? Аа, Баян онгорын нөгөө нэг хин норжмаа. Аа нөгөө хин норжмоо гэх юм шүү. Норчмоо юм шүү. Нарж огч байна. Эмэгтэй. Гэхдээ энэ яг бас орж ирчээ. Яг нэр нь бас орж ирэхгүй байна. Царайг нэг харсан юм шиг. Ямар баг вэ? Нар тэгт нэг л. Аа нөгөө зулаагч. Ээл. Оо нөгөө нэг хоббисэн нам уу? Ямар хэцүү бэ? Өндрийн төвтлөгч. Биш үү? Санчирмаа гэх юм уу? Тийм байна. Хүүхдийн адилхан харагдаад. Цаг их ч үү. Шал өөр байсан биш цаг их ч одоо. Ой энэ ямар хөөрх юм бэ? Энэ AI зураг юм аа. Монгол бараг 3 3 жил ирсэн. За зорж ирэх гээд байна. Мэдхгүй юм байна. Шизуку. Шизуку. Эмэгтэй юм уу? Эмэгтэй. Би эрэгтэй гэж бодоод байсан шүү дээ. За Шизуку аа тийм байж. Яг 3 3 жил болцсон билүү? Эн чинь 2 дахь жил үсттэй. Метанетд ирсэн гэхээр. Би яг бодож яг биш юм байна да. 3 жил. Аа хин цэцэг зарах цэцэг жаргалагч. Цэцэг жаргалагч юм уу? Жаргалагч уу? Ээ. Манай жаргал ихч байна. Эрэгтэй юу? Ой энэ өстэй арай харсан царай. Ээ ямар хөөрхөн юм бэ? Эрэгтэй. Эрэгтэй баг. Алтан гэрэл. Аа хин бэ? Нөгөө асуугийн нөгөө Асуугийн Ган хөлөг юм шүү. гаалг. Хөлгөө юм уу? ган хөлөг. Амар. Мм. Наач тийм. Ямар ч гэсэн эрэгтэй багийнхаа юм эрэгтэй. Үвш. За өстой мэдгүй. Оо нөө юу? Түмигийн төгөлдөр холбогч. Төг. Төгөлдөр. Ээ. Тийм биш дээ. Яг төгөлдөр мүү бэ? Тийм биш үү? Төөгөө байна. Төөгөө байна. Төөгөө. Наач та. За энэ бол харсан царай. Надаас ихчил хүн юм шиг байх юм. За ямар ч гэсэн эмэгтэй рэпер чи. Манайханаасаа. Яана. Биш ээ тэр үү. Тэр биш. Тэр бүр биш. Тэр тийм ээ. Ой, пүүж юм шүү. Аа тийм. За ойртуулсан чинь яг мэдчих холоос бас. Энэ одоо Ментонито Пүжи юм уу? Өөстэй таач чадахгүй мэн тэгвэл. Пүүж тийм шүү дээ. Пүүж биш. Би одоо ямар тийм жоохон байх нь танилцсан биш үү? Гэтэ энэ чинь таад ямар хэцүү байт юм бэ? Нэг нэр нь орж идэггүй. Ган юм лээ. Би тийм ингэ царай нь байна. Дорндынх. Дорндынх мөнгөчнтэй нэг баг байсан шүү дээ. Харин хоёрдугаар курс бусдыг бол мэдээд байгаа байхгүй юу? Төс бол байхгүй, дүр жалга. Аа, хөрөл тулга болоо. Төрөл тулга тий. Эрэгтэй те. Тийм нөгөө идэрчүүдийн шилдэг болоод болоод байгаа шүү гэсэн. Бүр мэдэхгүй юм байна тэгвэл. За за за. Нэрийг. Өө, хүрэл тулга штэ. Хүрэл тулга тийм, хүрэл тулга. Өстө мэдэхгүй юм байна. Би ер нь таахгүй шүү гэн. Үгүй ямар хөөрхөн. Баян жаргал. Надад их юм. Заяа их чинь гэж байх. Их заяа. Тий. Мөн. Оо. Нэг 20 орчим насных л юм шиг. Тэгээ одоо Бууж ирэхгүй шүү дээ. Шал өөр жоохонтой шал өөр хүмүүс идэг байсан юм биш үү? Тэр чинь. Эрэгтэйг одоо бүр мэдэхгүй. За бас царай бай шүү. үгүй юу. Тийм үү? Үгүй царай нь амар харсан. Аль багийн хүн юм бэ? Буухгүй мэдэхгүй байна нэр. Аа. Хэлсэн чи амар орж ирж шин. Ган учир. Газуулах юм уу? Аа, а газуулах. Чадах хэтгаараа таалаа. Ер нь нэг 50% та таах шиг боллоо. Ер нь жоохон хэцүү байд багын зургийг харж таах. За зурнуудаа таагаад дууслаа. Ер нь таагаад гэж ер нь бол баг миний хувьд баг таасангүй. Тамирчдынхаа хүүхэд насны зургаар таах бас жоохон хэцүү байлаа. Айгу өөр төрхтөө байсан байна. Зарим нь жоохон хэцүү байлаа. Тэгээд Бага насны зургуудыг ингэж хараад таана гэдэг бол шал өөр юм байна нөгөө жоохонд нь харж байгаагүй болохоор ер нь угийн эхлэхдээ л 10-аас 3 гэсэн тэгэл яг л болцлоо би илүүллээ. Тэгээ гоё контент байлаа баярлаа. За ингээд үндэсний дээдлийг дээр уулзцгаая. Манай хоёрыг дэмжээрэй. баярлаа, баяртай. Баяртай.